Чамаас нэг юм асуучих уу? За. Чи амар уурлахгүй шүү дээ. За, юу юм? Юу асуух вэ? Харин ингээл байж байгаа л нэг өдөр үхчихвэл чи дахиж гэрлэх үү? Юу яриад байгаа юм бэ? Юу битгий юм хачин юм ярьж юу? Үхчихвэл. Дахиж гэрлэх юм уу үгүй юм уу? Чам уу үхчихвэл үү? Гэрлэхгүй ээ, гэрлэхгүй. Юу гэж хүнтэй суух вэ? Тэгэл ганцаараа л амьдарна. Үгүй чи тэгтээ юм шүү дээ. Ямар насаараа ганцаараа байл дээр за нэг хүнтэй учирлаа, дахиад урлаад суулаа гэж бодъё л доо. Тэгээд одоо бодвол тэгэл өөр газар мазар гэрлэлтэй юм биш. Энд л амьдрах ёстой. Би гэрлэхгүй гэдэг чинь юу яриад байгаа юм бэ? Юу гэж гэрлэхгүй заа. <laughs> За яах вэ? Зүгээр гэрлэлээ гэж бодъё гэж штэ. Тэгээ энд амьдарч байгаа та хоёр бодвол одоо энэ өрөөнд л хоёулаа унтдаг орон дээр л унтах тий. Одоо өөр хаана унтах вэ? Хөөе, би чамайг үхвэл хүнтэй гэрлэхгүй, хүнтэй суухгүй. Тэр ор морон дээр унтахгүй. Ойлгож гин үү? Тийм хачин юм яриад. <laughs> Сүртэй. Тэрэнд чи уурлаад ах юу исэн? Тэр яах вэ чи энэ нөгөө нэг ор морыг матрас нэвдэрсэн энэ тэр гээд голоод байгаа бол матрасыг солиод болоо шүү дээ. Тэгэл одоо миний баахан үлдээсэн хувцснуудыг ямар хаялтаа биш одоо тэр хүүхэнд л өмсгөх байх та. Наа чи хувцас чинь бол таарахгүй, тэр чи угаасаа өөр арзмаар хувцас өмсдөг.